Сайн байцгаана уу хүүхдүүд ээ. Өнөөдрийн хичээлээрээ иргэншил хөгжсөн талаар үзнэ. За, хичээлээ эхлэхээс өмнө дараах өнөөдрийн хичээлээрээ за энэхүү ойлголтуудыг авна. За, иргэншил хөгжихэд нөлөөлсөн хүчин зүйлс, за чулуун зэвсэг болон төмөр зэвсгийн ялгаа нь ямар байсан бэ? За, төмөр зэвсгийн үүсэл хөгжил болон бичиг үсгийн үүсэл хөгжлийн талаар өнөөдрийн хичээлээрээ бүгдээрээ судална. За, хичээлээ эхлэхээс өмнө бүгдээрээ өмнөх хичээлүүдээр бол түүхийн асуулт зохиож сурсан байгаа, тийм ээ. За, тэгвэл одоо бүгдээрээ түүхийн асуултаа багштайгаа хамтран зохиоцгооё. За, эхний асуулт нь хэзээ буюу төмөр зэвсэг хэзээнээс хэрэглэх болсон бэ? За, хаана буюу хаанаас эх сурвалжтай вэ? Хэрхэн буюу за төмөр зэвсгийг хэрхэн яаж хийдэг байсан бэ? За, ямар буюу төмөр зэвсэг хэрэглэснээр хүмүүсийн амьдралд ямар өөрчлөлт гарсан талаар үзнэ. За, мөн бичиг үсгийн үүсэл маань мөн адилхан. За, хэзээ буюу бичиг үсэг хэрхэн үүссэн бэ? За, хаанаас эх сурвалжтай вэ? Бичиг үсэг хэрхэн бүтэв? За, бичиг үсэг хэрэглэх болсноор хүмүүсийн амьдралд ямар өөрчлөлт гарсан бэ гээд эдгээр асуултанд хариулцгаая. За, эхний асуулт буюу төмөр зэвсэг хэзээнээс хэрэглэх болсон бэ? За, энэ асуултанд хариулахын тулд бүгдээрээ энэхүү мэдээлэлтэй танилцъя. За, энд бол хүний хөдөлмөрийн зэвсгийн хөгжил харагдаж байна. За, энд бол хүмүүс анхандаа бол чулуун зэвсэг олзуурлах, түүвэрлэх аж ахуйн үед бол хүмүүс чулуун зэвсэг хэрэглэдэг байсан талаар бид үзсэн, тийм ээ. За, үүнээс цаашлаад хүмүүс төмөрлөг зэвсэг хэрэглэх болсон. За, төмөрлөг зэвсэг гэдэгт маань зэс болон хүрэл зэвсгийг оруулдаг. За, зэс бол нийтийн тооллын өмнөх 6000-аас 5000 оны үед үүссэн. За, зэсийг хийхдээ маш бага хэмт хайлдаг. За, уян хатан уян харимхай буюу маш зөөлөн байдаг байсан. За, харин хүрэл бол нийтийн тооллын өмнөх 4500-аас 4000 оны үед үүссэн. За, хүрлийг хийхдээ зэс дээр за цагаан тугалгыг холиод хүрлийг гаргаж авдаг байсан байна. За, харин үүнээс цаашлаад илүү боловсронгуй болоод төмөр зэвсэг хэрэглэх болсон. За, төмөр зэвсэг бол нийтийн тооллын өмнөх 1200 оны орчимд үүссэн байна. За, төмрийг хийхдээ бол өндөр хиймд хайлдаг, маш бат бөх хатуу байсан учраас за чулуу, төмөрлөг буюу зэс хүрэл зэвсгээс илүү төмөр зэвсэг хэрэглэх болжээ. За, тэгвэл дараах мэдээллийг ашиглаад онотолын шулуун дээр байрлуулан бичнэ гэж. За, бүгдээрээ онотолын шулуунаа зураад за нийтийн тооллын өмнөх 6000-аас 5000 оны үед бол зэс үүссэн, тийм ээ. За, үүнээс цаашлаад 4500-аас 4000 оны үед хүрэл зэвсэг. За, тэгээд 1200 оны үед бол төмөр зэвсэг үүссэн. За, та хүүхдүүд маань багштайгаа адилхан ингэж онотолын шулуун дээр зурсан байх гэж багш нь итгэж байна. За, хоёр дахь бодлого маань төмөр зэвсэг хүрэл зэвсгээс хэдэн жилээр хожуу үүссэн бэ? За, энийг яаж бодох вэ хүүхдүүд ээ? Дэвтэр дээрээ онотолын шугамаа бодоод зураад бодоорой. За, төмөр зэвсэг хүрэл зэвсгээс 3300 жилийн дараа буюу за нийтийн тооллын 4500-аас нийтийн тооллын өмнөх 1200-аа хасаад 3300 жилийн дараа төмөр зэвсэг маань үүссэн байх нь. За, бүгдээрээ цаашаа явъя. За, хаанаас эх сурвалж олсон бэ? За, хаана хэрхэн яаж анх үүссэн бэ? Буюу за энэ төмөр зэвсэг маань анхлан за ойрхот оронд буюу за нөгөө нэг бидний анхлан үзсэн Шумер буюу за анхны суурийн иргэншил үүссэн хоёр мөрний хөндийд маань анхлан хүрэл төмөр зэвсгийг боловсруулж эхэлсэн байна. За, үүний дараагаар бол за Малакийн хойгт бол цагаан тугалгыг ашиглах болжээ. За, төмөр зэвсгийг яаж хийдэг байсан бэ? За, хамгийн эхнийх нь зэс буюу зэс бол нийтийн тооллын өмнөх 6000-аас 5000 оны үед бол Тигр Евфрат мөрний дагуу ойрхот орондод үүссэн талаар бид сая үзсэн, тийм ээ. За, үүний дараагаар бол зэс за хүрэл буюу за зэс дээр цагаан тунгалгыг холиод за хүрлийг гаргаж авдаг болсон. За, энэ мөн ойрхот орнуудад 4000 нийтийн тооллын өмнөх 4500-аас 4000 оны үед бол үүссэн байна. За, харин төмөр бол төмрийг бол хүмүүс яг нь нийтийн тооллын өмнөх 1200 оны үеэс эхлээд хэрэглэх болжээ. За, хүрэл зэс болон хүрэл төмрийг боловсруулах арга бол дэлхийн газар нутгуудад бол янз бүрийн хугацаанд үүссэн байдаг. За, тэгээд хүрлийг яаж за төмрийг яаж гаргаж авдаг байсан гэхээр за байгалийн бэлэн хүдрийг бол анхандаа ашигладаг байсан байна. За, дараа нь түүнийгээ хэвэн цутгаад хутга, сүх, зэтүү, анжис зэрэг бол багаж зэвсгийг хийдэг байсан. За, ингээд төмөрлөг зэвсгийг боловсруулахад нэг асуудал гарч ирсэн. Тэр нь юу байсан бэ гэхээр төмрийн хүдрийг хайлуулахад бол маш өндөр дулаан шаарддаг болсон. За, жишээлбэл цагаан тунгалгыг бол. 232 хиймд бол бүрэн хайлдаг, харин 800 хиймд бол бүр бүрэн хайлмаг болдог гэсэн байна. Харин зэс бол 1083 хиймд хайлдаг. За, төмөр бол 1539 хиймд хайлдаг байсан. За, тэгэхээр яг нь шаталтыг эрчимжүүлэн, за, дулааныг хадгалж болохыг мэдээд, за, үүндээ тулгуурлаад 100 маягийн зүйлийг бол бүтээсэн байна. За, ингэснээрээ бол төмрийг боловсруулахад илүү амар хялбар болж өгсөн байна. За, үүнтэй холбоотойгоор бүгдээрээ нэгэн бичлэгийг үзье. За, төмөр зэвсгийг хүмүүс ашиглах болсон шалтгаан нь бол мэдээж төмөр бол чулуун цасгийг харьцуулахад маш бат бөх байсан учраас бол төмөр зэвсгийг ашиглах болсон. За, мэдээж эхэндээ зэс хүрлийг ашиглаж байгаад хүмүүс төмөр зэвсгийг ашиглах болсон, тийм ээ. За, энд бол ялгаа нь харагдаж байна. Зэс хүрэл төмөр зэвсгийн ялгаа. За, энэ бол зэс байна. За, зэс бол байгаль дээр ийм өнгөтэй харагддаг байна. За, зэсээр бол мэдээж одоо ч гэсэн хүмүүс гоёл чимэглэлийн зүйлс, за, зэс аяга зэргийг бол хэрэглэдэг, тийм ээ. За, хүрэл бол байгаль дээр ингэж харагддаг. За, тэгээд төмөр бол мөн байгаль дээр бас ингэж харагддаг байх нь. За, тэгээд төмрийг хэрхэн хийдэг байсан талаар одоо бүгдээрээ бичлэг үзэцгээе. За, төмрөөр бол маш олон төрлийн бага зэвсэг, сүг, жав зэргийг хийж байгаа, тийм ээ. За, төмрийг гаргаж авахдаа бол ийм тусгай зориултын ийм тоосгон зуухыг бол маш дулаан сайн барьдаг зуухан төмрөө хийгээд, за, үүний дараагаар бол зориултыг хайлуулад төмрөө хайлуулад зориултыг хэвэнд зутгаад, за, үүнээсээ гаргаж аваад бол яг зориултын хэвэндээ тааруулан одоо нүдэх давтах зэргээр бол одоо зориултын сүх, иш, сэлэм зэрэгээр бол хэвлэн хийж гаргадаг байсан байна. За, үүний дараагаар бол бидний хоёр дахь сэдэв бол бичиг үсгийн үүсэл хөгжил байгаа, тийм ээ. За, хүмүүс анхандлан ямар бичиг үсэг хэрэглэж ирсэн бэ? Хүмүүс анхнаасаа ийм бичмэл, ийм бичиг үсэгтэй байсан уу? Мэдээж үгүй, тийм ээ. За, хүмүүс бол хамгийн анхны олзуурлах, түүвэрлэх аж ахуйн үед хүмүүс анх үүсэхдээ бол бие биеэ дохио зангаагаар, за, одоо ганц нэг авиа гаргах ч юм уу тийм маягаар одоо дохио зангаа биеийн үйл хөдлөлөөрөө одоо бие биенийгээ дууддаг байсан, тийм ээ. За, тэгвэл үүнээс цаашлаад хүмүүс авиа гаргаж эхэлсэн. За, үүнээс цаашлаад бичиг үсэг үүссэн байна. За, хамгийн анхны бичиг үсэг бол бидний өмнөх хичээлүүдээр үзсэн нөгөө эртний шумер анхны суурийн иргэншил үүссэн хоёр мөрний хөндийд маань мөн нийтийн тооллын өмнөх 3200-аас 3001 оны үед бол анхны бичиг үсэг буюу шаантаг бичиг үсэг үүсэж байсан байна. За, бичиг үсэг нь за бүгдээрээ онотооллын шугам дээр харьцуулсан онотооллыг харцгаая. За, мэдээж зэс чулууны үе бол 6000-аас 5000 оны үед байсан гэж бид нар үүссэн талаар үзсэн, тийм ээ. За, хүрэл зэвсгийн үе бол 4500-аас 4000 оны үед үүссэн. За, үүнээс цаашлаад бичиг үсэг маань 3200-аас 3100 оны үед бол үүссэн байна. За, харин төмөр зэвсгийн үүсэл нь 1200 оны үед явагдсан. За, тэгвэл бичиг үсэг нь төмөр зэвсгийн үеэс хэдэн жилийн өмнө үүссэн бэ? За, багш нь энд бодсон байгаа учраас бүгдээрээ харцгаая. За, 3200-аас нийтийн тооллын өмнөх 1200-аа хасаад яг нь бичиг үсэг нь төмөр зэвсэг үүсэхээс 2000 жилийн өмнө үүссэн байна. За, ингээд анхны бичиг үсэг маань эртний Шумерт нийтийн тооллын өмнөх 3200-аас 3100 оны үед үүссэн байна. За, мөн бичиг үсэг маань хаанаас их сурвалжтай вэ? За, бичиг үсэг маань яг нь мөн л нөгөө эртний Шумер буюу хоёр мөрний хөндийд үүссэн байна. За, харин Монгол улс маань энд харагдаж байна, тийм ээ. За, бичиг үсэг хэрхэн бүтсэн бэ? За, хүмүүс бол анхандаа багш нь хэлсэн, тийм ээ. За, эхлээд бол бие биедээ дохио зангаагаар харьцдаг байсан бол за манай эриний өмнөх 2500-аас 25-аас 20 мянган жилийн өмнө бол хүмүүс агуйн харан дээр чулуун дээр зурж бие биедээ мэдээлэл үлдээдэг байсан. За, үүнээс дараагаар за бичиг үсэг үүсэх болсон шалтгаан за бичиг үсэг нь хүмүүсийн засаг захиргаах, худалдаа наймааны хэргийг тэмдэглэх, бүртгэх, тооцоолох, түүнийхээ хадгалах хэрэгцээнээс үүдэн бол анхлан бий болсон байна. За, тэгээ бичиг үсгийн үүслийг бол гурван төрөлд хуваан авч үздэг. За, хамгийн анх нь дүрс бичиг буюу пиктограм. За, энэ нь юмс үзэгдлийг төлөөлөн бэлгэдсэн зургаар бие биедээ ойлгуулах юм зураг буюу дүрс бичиг байсан. За, тодорхой бодитой биетэй илэрхийлэх боломжтой. За, бүгдээрээ энэхүү зургийг харцгаая. Жишээ нь шувуу гэхэд л ийм шувууны дүрсээр, за загас гэхэд ийм загасны дүрсээр ийм бичдэг байсан. За, энэ бол анхлан үүссэн бичиг. За, үүний дараагаар санаа бичиг илүү боловсронгуй болсон гэсэн. За, хүмүүс бие биедээ санаа мэдээлэл дамжуулахын тулд үүссэн. За, энэ бичгийн давуу тал нь бол нэг тэмдэг дээр бол бүтэн үгийг илэрхийлдэг. За, жишээлбэл нар гэхэд за нар зураад, за сар гэхэд сар зураад, за нар сар хоёр нь нийлээд гэрэлтэй гэгээтэй гэсэн үгийг илэрхийлдэг ийм санаа бичиг хэрэглэдэг байсан. За, үүний сүүлд бол илүү боловсронгуй болоод авиа бичиг буюу фонограм үүссэн. За, энэ нь бичиг үсгийн боловсронгуй болсон явдал бол авиа бичиг мэдээж. За, санаа бичиг нь хэдэн зуугаар тоологдох тэмдэгттэй бол энэ нь бичиг нь цөөн үсгээр бол маш олон үгийг илэрхийлэх боломжтой ийм авиа бичиг үүссэн байгаамаа. За, энэ бол анхны Шумерийн шаантаг бичгийн дурсгал харагдаж байна. За, энэ бол Грекийн Крит арлаас олдсон санаа бичгийн дурсгал. За, энэ бол Финикийн үед авиа бичиг үсгийн дурсгал. За, тэгвэл Монгол бичиг маань хэрхэн үүсэж хөгжсөн бэ? За, хүн төрөлхтөн бол за зохиож хэрэглэсэн анхны бичиг нь бол Финикийн үед үүссэн гэж бид нар сая үзсэн, тийм ээ. За, эндээс финикүүдээс арменчууд аваад, арменчуудаас сирүүд өөрсдийн бичгийг боловсруулан аваад, за сирээс согод бичиг үүсээд, за согдуу бичгээс бол уйгур болон монголчууд бичиг үсэг зохиож хэрэглэснээр бидний уйгурчин монгол бичиг маань үүссэн байна. Харин кирилл үсэг бол яг нь финикүүдээс грекчүүд зээлдээ аваад авиаг тэмдэглэх үсгийг нэмж зохиож грек бичгийг зохиосон. За, үүнээс нь бол одоогийн кирилл бичиг маань үүссэн байна. За, өнөөдрийн хичээлээрээ бүгдээрээ дүгнэцгээе. За, нийтийн тооллын өмнөх 5 сая жилийн өмнө бол анхлан хүмүүс үүссэн, тийм ээ, хамгийн анхны хүн буюу австралопитек хүн үүссэн. За, үүнээс хойш бол Homo habilis, за Homo erectus, Homo sapiens, Homo sapiens sapiens буюу орчин үеийн хүн маань за 100 мянган жилийн өмнө бол үүссэн, одоо хүртэл байгаа, тийм ээ. За, хүн үүсгэхэд бол ийм маш ийм олон 5 саяас 100 мянган жилийн ийм урт хугацаа зарцуулж байсан байна, тийм ээ. За, тэгээд нийтийн тооллын өмнөх 8 мянган жилийн өмнө бол үйлдвэрлэх аж ахуй шилжсэн. За, олдварлах аж ахуйд бол хүмүүс байгалийн бүтлэн бүтээгдэхүүнийг иддэг. За, агнасан ангийн хувцсаараа одоо өөхийг нь хусаж аваад нөмөрч хувцас хийж өмсдөг байсан. Харин үйлдвэрлэх аж ахуйд шилжсэнээр бол өөрсдөө хоолоо боловсруулан иддэг болсон. За, малын арьс ширээр бол одоо хувцас наавууд даавууд зэрэг нэхэж өмсөөд, за цаашлаад бол ийм төр үүсэж хот улсууд бол үүссэн, тийм ээ. За, тэгээд төмөр зэвсэг маань бол нийтийн тооллын өмнөх 3200-аас за 1200 жилийн хугацаанд бол төмөр зэвсэг болон бичиг үсэг үүссэн. За, бичиг үсэг болон төмөр зэвсэг үүссэнээс хойш 2021 оны хүртэлх энэ хугацаанд бол одоо хүн төрөлхтөн маш богино хугацаанд бол маш өнөөгийн түвшинд өндөр технологийн өндөр түвшинд хөгжсөн байгаа, тийм ээ. За, хүн үүсгэхэд 5 сая жилээс 100 мянган жилийн ийм урт хугацаа шаардсан бол за бичиг үсэг ердөө 1200 жилийн өмнө үүсээл яг нь бичиг үсэг төмөр зэвсэг маань үүсээд нийтийн тооллын 2020 өнөөдрийн хүртэлх хугацаанд бол соёл иргэншлийн маш өндөр түвшинд хүрсэн байгаа. За, эндээс бидний харах зүйл нь яг нь биологийн хөгжлөөс илүү соёлын хөгжил нь бол илүү богино хугацаанд явагддаг юм а гэдгийг харж болох нь байна. За, тэгээд аливаа иргэншил бий болох үндэс суурь нь бол төр улс байгуулагдахаас гадна төмөрлөг зэвсэг буюу бичиг үсэг үүсэх явдал нь бол ийм чухал нөлөөтэй байдаг байх нь. За, өнөөдрийн хичээлдээ идэвхтэй оролцсон хүүхдүүдэд баярлалаа. Дараагийн хичээлээрээ дахин уулзцгаая..